Өнөөдөр бүгдээрээ мөрдөгчдийн дүрд ороод нэгэн жижигхэн арал дээр болсон маш нослог, учир битүүлэг нэгэн хэргийн үнэн мөнийг хамтдаа олцгоох болно. Та бүхэнд өнөөдөр Английн зохиолч алдарт Агата Кристигийн хамгийн шилдэг бүтээл гэгсдэг And Then There Were None буюу Индиан арал дээрх нууцлаг түүх номыг ярьж өгье. За зохиол маань Индиан арлаас эхэлнэ. Индиан арал бол сүүлийн үед Английн сонин хэвлэлээр маш их од болоод байгаа. Энэ арал дээр хэн амьдардаг, арлыг хэн эзэмшдэг, арал дээр нь ямар үйл явдлууд болоод байгаа зэрэг нь хүн бүхний анхаарлыг татсан нууцлаг, шар мэдээ, шар хэвлэлийн бай болсон ийм арал байгаа. За энэ арлыг зориод 8 зочин арал дээр бүгдээрээ ямар нэгэн байдлаар уригдсан эсвэл арал дээр ямар нэгэн ажил хийхээр цалин хөлсөө тохиролцоод гэрээ хэлцээрээ хийгээд явж байгаа. Ингээд энэ 8 зочинтойгоо танилцъя. За юун түрүүнд зохиол дээр маань нэлээд олон дөрүүд гарах учраас бүх хүний нэрийг дуртахгүй, зарим хүнийг нь мэрэгчлэр нь, зарим хүнд нь зээшлэгт амархан монгол нэрүүд өгөөд явъя гэж бодлоо. За хамгийн ихний бидний танилцах зочин бол шүүгч Wargrave гэдэг хүн баа. Цаашдаа бүгдээрээ шүүгчгээ явъя. Шүүгч тэтгэвртэй гарсан 60 гарсан настай Индиан арал руу явахын тулд галт тэрэгний тансаг зэрэглэлийн бүхээгт явж байгаа нэгэн. Шүүгч цаазын ялыг хамгийн их өгдөг гэдгээрээ алдартай байсан ийм шүүгч байгаа. За яг шүүгчийн явж байгаа галт тэрэгний 3 дугаар зэрэглэлийн бүхээгт Вера буюу цаашдаа гэрлээ гэдээ явна. Гэрлээ хэмээх эмэгтэй суугаад явж байгаа. Энэ бол нэлээд залуу эмэгтэй, дээрэс нь туслах багш гэдэг. Багш болохоос өмнө нэгэн чинээлэг айлын бага насны хүүхдийг нь асарч халамжилдаг, хажуугаар нь хичээл номын зааж өгдөг. Гэрийн багш асрагчийн ажлыг хийдэг ийм эмэгтэй байсан. Харамсалтай нь түүний асарч заадаг байсан бага насны хүүхэд нь далайд усан сэлж байгаад энэснээс болоод Вера тэр ажлаа хийх боломжгүй болж түүнээс болоод ер нь нэр төрдөн жоохон сэв суугаад гэх юм уу айлт ганцаарчилж хүүхэд асарч багшлагаас илүүтэйгээр сургуульд туслах багш их боломж олцсон. Харин ажилд зуучилдаг нэгэн байгууллагын тусламжтайгаар хадагтай Овн гэдэг Индиан арлын эзэмшигч залуугийн эхнэр гэргээ гэсэн шүү дээ. Индиан арлын эзэмшигч эмэгтэй нарийн бичгийн ажилд ороод ажилдаа очихоор замдаа явж байгаа. Гэрлээгээ өвдөс хараа сууж байгаа хүн бол мөн л Индиан арал руу ажиллаар явж байгаа хүн. Гэхдээ ямар ажиллаар явж байгаа гэхээр Индиан арал дээр ямар нэгэн гэмт хэрэг ч юм асуудал гарах үедээ гэдэг жоохон тийм security маягийн ажил хийхээр явж байгаа. Ахмад Philip Lombard түүний бүгдээрээ Ахмад Болдоо гэд нэрлэжээ. Ахмад Болдоо бас ерөнхийдөө залуу настай, царайлаг, маш сайхан бие хаатай хүн гэж гардаг. Яг муур мэд зөөлөн явдалтай инээмсэглэхтэй чон архирж байгаа юм шиг шүдээр заалгаж инээмсэглдэг гэх мэтчлэн энэ хүнийг төрсөн байгаа. За энэ галт тэргэнд явж байгаа 4 дахь хүн бол амиг татдаггүй. Галт тэрэгний бүхээгт суугаа явж байгаа Эмили гэдэг нэртэй 65 орчим насны ганц бие шинэлэг эмэгтэй байгаа. Эмилиг бүгдээрээ долгор гэд нэрлэжээ. Долгор бол ерөнхийдөө хүнтэй огт гэрлэж байгаагүй. Дээрээс нь Христийн үнэн житгэгч маш их юм шашинлаг эмэгтэй байгаа. Үргэлж Библийг уншиж байдаг. Библийг уншааг үедээ ямар нэгэн зүйл нэхэж байдаг. Хатуу чанга ихтэй зарчимч хүн гэж өөрийгөө боддог учраас ер нь эргэн тойрныхоо бүх хүнд л нэг юм шүүмжлэлтэй ханддаг. Жишээлбэл орчин үед Англи улсад гэдэг аахгүй. Гэтэл энэ зохиол маань яг 1930-ад оны үйл явдлыг харуулж байгаа. Гэтэл охид эмэгтэйчүүд ч гэж аимшигтай хувцалтай болж айгүй юм нэмгэн нойтын өмсөөл далайн эрэг тэр бие шархаас үрзүүл мэдтгүү болж гих мэтчлэн зүйлийг бодож явж байгаа. Эргэн тойрныхоо бүх хүнийг л ерөөсө шүүмжлээл муугаар хараал муухагаар бодоол явж байгаа гэсэн. Үүнээс өөр нэгэн галт тэрэгэн дээр арай их удаан галт тэрэгэн дээр генерал MacArthur гэдэг хүн явж байгаа. Энэ үнийг бүгдээрээ генерал гэдгээр нь явжээ. Генерал нэлээд нас дээр гарсан. Дэлхийн 1-р дайны үед бол маш сайн гавьяа байгуулж байлцнараа алтар гавьяа хүрсэн. Одоо бол мэдээж тэтгэвртэй гарсан ийм хүн байгаа. Тэтгэвртэй гараад генерал маань ерөнхийдөө нэлээд юм ганцаардмал бусдаас нь тусгаарлагдсан байдлаар амьдарч байгаа. Яагаад тэгэхээр мань хүний талаар зэргийнхэн дунд нэг юм яриа тархсан. Тэр ярианаас нь болоод генерал өөрийгөө олон нийтийн амьдралаас тусгаарсан. Нэг аялалт явахаар хүнд айгүй их зүйл бодогддог штэ тий. Ялангуяа галт тэргээр ч юм уу вагоноор онгоцоор ингээ удаан нисгэд хүн айгүй их зүйлийг эргцүүлж боддог. Манай энэ Индиан арал руу явж байгаа бүх зочид маань яг л ингээл эргцүүлээл бодоол яваад байгаа. Жишээлбэл гэрлээ бол за Hugo гэдэг хүнийг бодоод байгаа хгүй юу? Hugo гэдэг нэг залуу байсан юм байна. Гэрлэгийн амьдрал. Гэтэ би одоо Hugo-г дахиж бодохгүй. Тэр бол миний ард үлдсэн зүйл. Би одоо тэр бүхнийг өнгөрсөндөө үлдээнэ гэж бодоод байдаг. Генерал бол Артур гэдэг нэг залууг бодно. Тэр бол бас л миний өнгөрсөнд үлдсэн зүйл. Дайнд хүн энджилээд хүний амь эрсжил байдаг штэ гэд бодоод байдаг. Индиан арал руу явж байгаа хүмүүсийн нэг нь эмч
Armstrong байгаа. За цаашдаа бол бүгдээрээ эмч гэж ярьжээ. Эмч өөрийнхөө машинаар Индиан арал руу явж байгаа. Маш их ядарсан. Яг тэгвэл эмчийн хувьд Лондон хотын маш юм нэр хүндтэй дүүрэгт шинээр эмнэлгээ байгуулад олонний танил болоод эмчийг зорж ирж байгаа өвчтөн маш олон болсон. Яг энэ олсон алдар нэрээ энэ яг байнга ирдэг болсон өвчтнүүдээ гэдэг ч юм. Алдахгүй тул тэр эмнэлгээ юусаа хаахгүй бүр үргэлж ажиллаулдаг. Тэрнээс болоод маш их ядардаг. Эмч өөрөө бодож байгаа юм л да. Би ер нь бол айгүй азтай байсан. Миний ингээ карьерийг дуусгах тэр нэг үйл явдал болсон ч гэсэндээ би тэрийг маш ухаалгаар давж гараад өөрийн гэсэн эмнэлгээ нэгээд ганц хоёр хүний оншийг нь азар ч юм уу зөв таангууд бүхэн энэ амар сайн амж мэдээ тэр ойлголтыг аваад бүгдээрээ ирээд би өнөөдөр өөрийнхөө төсөөлж чадахгүй байсан юм амжилтанд хүрсэн. Гэхдээ бол маш их ядарч जैन. Тэгээд Индиан харал дээр очих нь эмчийн хувьд л айгүй сайхан зүйл санагдаж байна. Тэнд очиж нэг хитэн ясан амраа да гэсэн юм бодолтой байгаа. Гэхдээ эмчийн хувьд бол Индиан харал руу зочноор урагдаагүй. Арлын одоо эзэн ноён Оов нь бол өөрийнхөө эхнэрийг эмчт үзүүлэх хүсэлтэй байгаа. Эхнэр нь бол эмчит очих сонирхолгүй, дурггүй. Тийм учраас одоо эмчийг очоод манай үдшилэг зурагдсан зочны дүрээр очоод манай эхнэрийг маань ингээ харж агаад ямар өвчтөй байна вэ гэдгийг онцлоод өгөөч гэж хүссэн. Эмч нэг иймэрхүү зүйл бодоод машина барьцаа явж исэн чи хажуугаар нь гинэт бүр маш хурдтай нэг машин сүнгэнэл яваад өнгөрчихөж байгаа. Эмч энийг бодоод энэ орчин үеийн залуучууд бүр арай л дэндүү болж хурд мурд хэтрүүлнэ гэж утгаа алдлаа гэх мэтчлэн бодно. За тэр машинд маш хурдан яваад өнгөрсөн. Тэр машинд гэтэл манай бас нэгэн өөр зочин явж байгаа. Энэ бол Anthony Marston гэдэг хүн баг. Гэхдээ бүгдээрээ Гана явжээ. Гана бол залуухан, царайлаг, өндөр, гоё биетэй, цэнхэр нүдтэй бүх зүйл нь бүрдсэн. Тэнд одоо өргөцсөн бүх зочид Ганаг харж байна. Энэ бол яг Norse бурхантай ижилхэн байна гэж төсөөлж гэж боддог. За тэгэхээр ямар сайхан залуу вэ гэдэг нь тэрнээс харагдаж байгаа. Ганагийн хобби бол ерөөсөө юм. Машина унаал хурдтай давхих өөрөө ч гэсэн баян чинээлэг учраас хурдны машинууд худалдаж авах боломжтой. Тэр машина унаад явах боломжтой. Гэхдээ англи улсыгаа жоохон голоостой байна. Англид хизээч яг жигнэсээ хурдалж чаддаггүй. Францад бол ямар сайхан хурдалж чаддаг үлээ гэх мэтчлэн бодоод тэгээ бодож ирсэн. За яг хөө тэгэл хүний амьдралд алдаа хийх зүйл гарч л байдаг. Тэр үед ч би нэрээ нэг 2 хүүхэдтэй арай тэрнээс болоод нэлээд асуудалд орсон шүү гэх мэтчлэн бодоод явж байгаа. 8 дахь зочин бол Plymouth гэдэг арай өөр хотоос арай бас өөр галт тэргээр ирж байгаа. Уучин цагдаа байсан. Одоо болохоор юм хувийн мөрдөгч болсон. Blore гэж хүн баха. За энэ хүнийг хэдүүлээ мөрдөгч гэд нэрлээ явчихъя. Blore гэж энэ хүн бол ноён Оов нь Индиан арал дээр өөрийнхөө гэр зохион байгуулах бүтэцлийн үеэр эхнэрийнх нь одоо маш үнэтэй тэр алт эрдэнэс зүйлтийг хин нэгэн хулгайлчих үедээ тэрэн дээр хараа хяналт тавиад өгөөч гэж урьж авчирсан ийм хүмүүс аа. 8 хүн маань Devon хотын бомб дээр бүгдээрээ тэргээр ирэх нэрээд өөрсдийнхөө машинаар ирэх нэрээд бомб дээр ирээ бухад тэднийг усан завтай залуу тосож аваад би та бүхнийг Индиан арал руу хөрвж өгөх болно гэж хэлж. Жишээлбэл манай гэрлээгийн бодож ирснээс бол Индиан арал тэс өөр байгаа юм л та. Гэрлээ яагаад ч юм Индиан арлыг нөгөө юм эрэхтэй ойрхон бидний хувьд бол нөгөө арал гэдэг зүйл чинь гоё илстэй, далаа эрэхтэй, галдуу мостой тийм зүйл ялдаг бол англи улсад мэдээж газар зүүн байршлаар өөр учраас арал нь бол ерөөсөө нэг юм хоосон хасцгай хад гэд ойлгочих болох юм байна. За тэгээд гэрлээг нь босч ирснээс тэр арал нь бол нэлээд хол зайтай байдаг. Бүгдээрээ тэр завин дээр суугаад арал руу очноо. Арал руу очтол арал дээр яг байш нь харагдахгүй гэсэн яад юм бэ гэсэн чинь нөгөө цаатлаас нь ингээд тойроод очиод тэр арлын ноён хатагтай Оовны байшин байт юм байна. Тэр байшин маш гоё үзэсгэлэнтэй цагаан. Ер нь бол яг л нөгөө сонин хөвлөлөөр бичигдээд байсан шиг тэр тансаг сайхан байшин харагддаг. За ингээд манай 8 зочныг арал дээр очиход нь 2 хүн тосож авна. Тэр хоёр нь л Rogers гэдэг нэртэй эрэгтэй эмэгтэй хоорондоо гэрэлцсэн гэрийн үйлчлэгч нар юм байна л да. Эхнэр нь болохоор гэрийн зэрлэгийг нь хийгээд хоолондыг бэлддэг. Нөхөр нь бол хүмүүст одоо үйлчлдэг ийм ажлыг хийгээ гарчсан ийм 2 хүн байдаг. За энэ хоёр маань ирсэн 8 зочны бүдэнгийнх нь ачааг нь аваад байшиндаа оруулаад та бүхэн өрөөрөө ороод амраараа 20 хоол 8 цагт гэж хэлнэ. За тэгэнгүүт манай зочд маань зарим нь эхлээд биднийг хүлээж авсан. Одоо энэ сайхан сэтгэлтэй гэрийн эзэдтэй талархлаа илэрхийлмээр байна гэсэн чинь гэрийн эзэд одоохондоо байхгүй байгаа маргааш ирнэ гэж хэлгээд зарим хүмүүс аягүй гайхаад ажил мэжилд ороод ирж байгаа гэрлээ мэрлээ чинь яана тийм үү гэж аягүй гайхаад. За гэхдээ нөгөө 2 гэрийн үйлчлэгч маань тэдний бүгдийг нь өрөөнд нь оруулаад ачаа мачааг нь зөөж өгөөд тэднийг ингээд тав тухтай болгож эхэлж байгаа. Нийт арал дээр бол 10 хүн байгаа. 2 гэрийн үйлчлэгч нэмэх нь 8 зочин гэдэг. Гэрлээ өрөөндөө ороод үзсэн чинь
дотроо өөрийн гэсэн ариун цэврийн өрөөтөө орчин үеийн байдлаар зассан шинэлэг, тохилог аюу гай өрөө байна гинэ. За тэр дундаас гэрлээгийн анхаарлыг татсан нэг зүйл нь болохоор юу байсан бэ гэхээр ил галынхан дээр нэг том юм цав цагаан гантик чулуун баавгаан хэлбэртэй гидсэн дээр юм цагтай маш том хүнд баавгаан цаг анхаарлыг нь татсан. За нөгөө зүйл нь болохоор канан дээр нь том цаасан дээр хүүхдэд зориулсан шүлгийг бичээд жааслаад өлгсөн байсан анхаарлыг нь татсан. Шүлэг дээр 10 бяцхан индиан хүү амтад зоог барихаар сууж гин. Нэгэн тэгтэл хоолндоо хахаад нийлээд тэд Есүлээ болжээ. 9 бяцхан индиан хүү ердийнхөөс оройтож амарч гин. Нэгэн тэгтэл өлөөн сэрэлгүй. Нийлээд тэд 8 мулаа болжээ. 8 бяцхан индиан хүү нарлаг девон явахаар шидэж гин. Нэгэн тэгтэл босож ирэлгүй. Нийлээд тэд 7 мулаа болжээ. 7 бяцхан индиан хүү дор бүрний мод хаагалж гин. Нэгэн тэгтэл өөрийгөө сүхтээд нийлээд тэд 6 мулаа болжээ. 6 бяцхан индиан хүү зугаацж тоглохоор шидэж гин. Нэгэн тэгтэл зүгийн татгуулаад нийлээд тэд 5 мулаа болжээ. 5 бяцхан индиан хүү тайван хамтдаа алхаж гин. Нэгэн тэгтэл бүдэрч унаад нийлээд тэд 4 мулаа болжээ. 4 бяцхан индиан хүү дөлгөө нуран сэлхээр шидэж гин. Нэгэн тэгтэл загсанд бариулаад нийлээд тэд 3 мулаа болжээ. 3 бяцхан индиан хүү гонигсаар амтны хүрээлэнд орж гин. Нэгэн тэгтэл баавгаан дэдүүлээд нийлээд тэд 2 мулаа болжээ. 2 бяцхан индиан хүү хоол очиж биеэ шарахаар болж гин. Нэгэн тэгтэл наран түлэгдээд нийлээд тэд ганцаараа болжээ. Ганц бяцхан индиан хүү гансарч сүлт нь үлдэж гин. Индиан арал дээр тэр өөрийгөө дүүжлээд ингээд амьд хүн ганц ч үлдсэнгүү ажээ. Энэ шүлгийг гэрлээ өөрийнхөө хүүхэд наснаасаа санаад инээмсэглэлээ. За ингээд зочид өрөөндөө амарч цуулж байтал цаан цохиж орой хоол бэлэн болсныг илтгэвэ. Орой хоолны танхимд орсон чинь эрэгтэй эмэгтэй хоёр гэрийн үйлчлэгч маань бүр маш тансаг сайхан зоог бэлтчихсэн. Бүх хүмүүсийн сэтгэл аюух сайхан хүрээд маш сайхан үйлчилсэн. Орой хоолны дараа бүгдээрээ хажуудлынхны өрөөнд нь ороод цай кофе уух, цай кофегаа уугаад виски дарс уух, виски дарсаа уугаад байжсэн чинь гинэт хаанаас ч нэгэн маш чанга дуугаар нэг зүйлийг зарлав. Ноёд хатагтай нараа бүгд чимээгүй болцоогоороо. Тэгэхэд тэндээсэн бүх хүмүүс гайхаад нэг рүүгээ харна. Хаанаас ч гарч байгаа эзэн нь үл мэддэх дуу хоолойч цаашаа үргэлжлүүлээд эмч та 1925 оны 3 сарын 14-нд нэгэн эмэгтэйг мэс заслын ширээн дээр алсан. Долгор та 1931 оны 11 сарын 5-нд Beatrice Taylor гэдэг хүнийг алсан. Мөрдөгч та 1928 оны 10 сарын 10-нд Stephen Lander гэдэг хүнийг алсан. Vera буюу гэрлээ та 1935 оны 8 сарын 11-нд Cyril гэдэг хүүг алсан. Ахмад болдоо та 1932 оны 2 дугаар сарын 1 өдөр Зүүн Африкийн бүл бүтэн Овог аймгийг буюу 21 хүнийг алсан. Генерал та 1917 оны 1 сарын 4-нд эхнэрийнхээ нууц амраг Артурыг үххэн тодорхой тулаанд явуулсан. Гана та өнгөрсөн жилийн 11 сарын 14-ний өдөр John болон Lucy гэдэг хоёр хүүхдийг алсан. Гэрийн үйлчлэгч эхнэр нөхөр Rogers та хоёр 1929 оны 5 дугаар сарын 6-ны өдөр Jennifer гэдэг эмэгтэйг алсан. Шүүгч Wargrave та 1930 оны 6 сарын 10-ны өдөр Edward Setnik алсан. Энд ирсэн гэмт хэрэгтнүүд та бүхэнд өөрсдийгөө хамгаалж хэлэх үг байна уу? Эзэнгүү дуу хоолой энийг уншаад дуустал нэгэн хүн хашгирах чимээ гараад аяг тавг шил шаазан унаж хагарж байгаа чимээ гарч байгаа. Юу болсон бэ гэсэн эмэгтэй гэрийн үйлчлэгч нь барьж авсан кофетэй тэр паднуусаа унгаагаад ухаан алтаа унчихсан байдаг. Манай бүх зочид тэр эмэгтэй тэр очиод бүгдээрээ нөгөө эмэгтэйг чинь сэргээх гэж үзнэ. Нөгөө эмэгтэй сэрээд ийм ч очиод тусалж байгаа юм. За та ингээд нэг хондог брэнд явуучих. Тэгээ өрөөндөө орж амраа цочирдсан юм шиг байна. Шоконд орсон юм шиг байна гэж хэлж байгаа. За тэгэнгүүт нөгөө эмэгтэйг нөхөр нь болон эмч түшээд өрөөнд нь оруулаад эмч бол тэр эмэгтэйд унтахтан туслах нойрны эмгүүд унтуулж байгаа. Энэ үед доор үлдсэн зочид хоорондоо ингээд маш эвгүй байдалд орсон. Тэнд ирсэн байгаа бүх хүнийг өөр нэг хүн ингээд алсахад буруутгачиж байгаа, алуурчин болгочихж байгаа, гэмт хэрэгтэн болгочихж байгаа гэсэн үг шүү дээ, тий. За тэгмүүд яг дор бүрнээ янз бүрийн бодож байгаа. Зарим нь бол саяны гэрээ үйлчлэгч эмэгтэй хаалж унж байгаа нь магадгүй тэр гэм буруутаа болохоор ухаалтаа унсан байх гэдэг ч юм зүйл бодно. Гэрээ үйлчлэгч эрэгтэй болон эмч хоёрыг доошоо буугаад ирсэн чинь манай шүүгч нөхцөл байдлын удирдлагыг гартаа аваад хэлж байгаа. Ер нь та бүхэн ийм зүйл болсон юм чи яг энэ Овен гэж хин юм бэ? Ямар хүн юм бэ? Сая энэ дуу хоолой хаанаас гарваа гэхэд гэрээ үйлчлэгч эрэгтэй хэлдэг.
надад ингээд Овен гэдэг хүнээс захиа ирээд зочдыг хоолоо идэж дууссан дараа цай кофений өрөөнд орсон хойно нь пянзыг тоглуулаарай гэж хэлсэн. Тэгээ би тэрний завраар тоглосон гэд. За тэгэхээр тэр эзэнгүү дуу хоолой пянз тоглуулагчдаас авсан дуу хоолой манаа гэдгийг зочд маань үзэж явж байгаа. Тэнгүүд шүүгч асууж байгаа. За тэгвэл энэ Овен гэдэг чи ямар хүн юм бэ гэсэн. Нөгөө гэрээ үйлчлэгч ирэхдээ би мэдэхгүй тэр хүнтэй уулзаагүй. Бид хоёр ч гэсэн 2 өдрийн өмнө ажилд ороод 2 өдрийн өмнө энэ арал дээр ирсэн гэж хэлж байгаа. Бүх хүнийг маш их гайхшруулсан. Шүүгч өргөлжлүүлээд бидний эсрэгтэй маш юм аюултай эрсдэлтэй зүйлийг ярьлаа. Тийм учраас бүгдээрээ одоо яг өөрийнхөө гарт байгаа, өөрсдөө байгаа тэр бүх мэдээллийг нийлүүлээд энэ хэргийн одоо яг дотор нь орох хэрэгтэй, энэ хэргийг дуустал нь явах хэрэгтэй байна. За энэ дундаас ингээд Овентой уулзсан хүн байна уу? Тэр ямар хүн юм бэ гэсэн чинь тэд нар бүгдээрээ хинэн ч тэр Овен гэдэг хүнтэй уулзаагүй. Заримдаа нь загтлаар харьцсан, заримдаа нь зуучлагч агентлаар дамжуулж харилцсан гэдэг байдаг ч юм уу. Тэрийг анзарч байгаа. Нөгөө талаас болохоор бүгдээрэнд нь ингээд ирсэн урилга дээр 2-3 жилийн өмнө хаа нэгтэй тааралцсан. Гэхдээ дахиад түүнээс хойш холбоо бариагүй тийм найс нөхдийнх нь нэрийг нь дурдсан урилгууд байдаг. Жишээ нь шүүгчд ирсэн урилга гэхэд 2-3 жилийн өмнөөс өөр улс руу нүүгээд явчихсан. Тийм найз эмэгтэйгээс нэрсэн урилга байдаг ч юм. Өргөлжлүүлээд шүүгч урилгыг гартаа авсан хэвээрээ бидрийг сая ингээд бүгднийг нь аллахт буруутгасан. Энэ талаар бүгдээр ярилцгаая. За би бол өөрийнхөө хүлээн зөвшөөрч байна. Би бол залуу шүүгч байхдаа Эдвард Сеттон гэдэг хүнд л яа харахгүй цаазар авах ялыг оноож исэн. Тэр хүн бол тухайн үед залуухан 20 эдэн настай юм. Залуу байсан 60 гарсан эмэгтэй өвгөлд буруутгагдчихсэн. За түүний талын одоо хуульч өмгөөлөгч нар бол маш их сайн ажилласан. Тэр хүн өөрөө хүнд таалагдах зүйлсийг аягүй хийсэн. Гадаа төрхөөрөөч тэр хүн рүү хараад ярьж байгаа, өөрийгөө хамгаалж байгаа бүх зүйл нь ингээд таалагдсан учраас бүх хүмүүс за дээрээс нь хэвлэл мэдээлж гисэн тэр хүнийг ямар ч буруугүй гэдэгт итгэлтэй байсан. Гэхдээ би тэр хүнийг буруутай гэж олж харсан учраас яа харахгүй би энэ хүнд бол цаазар авах ял өгсөн гэж хэлдэг. Тэнд байгаа хүмүүсийг нь өөрсдөө үргэлжлүүлээд хэлнэ. За гэрлээ бол хэлж байгаа. Тийм ээ би ингээд Cyril гэдэг нэртэй жоохон хүүхдийн асрагч багш нь байсан. Гэхдээ би Cyril-ийг бол алаагүй. Нэг удаа бид нар ингээд далайн эрг рүү амралтаар аяллаар явсан байсан чинь Cyril намайг мдээгүй байхад далайн голд байсан нэг юм хад руу сэлж байгаа замдаа асуулцсан. Би харин ч бүр хойноос нь аврахгаас сэлээд орсон ч гэсэндээ амжаагүй гэж хэлнэ. Долгор бол ерөөсөө би бүр ямар ч буруу юм хийгээгүй. Энэ бол надад хамаагүй. Би бол өөртөө амар ихтэй байна гэж дуурахгүй байгаа. Ийм ч гэсэн би тэгж хүнийг алаагүй. Би хүнийг авардаг хүн болохоос биш алдаг хүн бол биш. Гэхдээ яг эмчнэрийн хувьд бол алдаа мадаг бол гардаг л ах. Би бол санахгүй байна гэдэг. Ерөөсөө өлөө зөвшөөрөхгүй. За энэ дундаас гэхдээ өөрсдийнхөө яг тэр саяны чанга ярагчаар зарласан хэрэгээ хүлээж байгаа 2 хүн байгаа. Энэ бол нэг нь Ана, нөгөөх нь Ахмад Болтоо байгаа. Ахмад Болтоо өөрийгөө юу гэж тайлбарладаг вэ гэхээр за тухайн үед бол яг ингэ дайнд явж исэн, дайн болж исэн. Манай талын зэргүүд болон одоо тэр зүүн Африкийн овг аймгийн зэргүүд бид шигүү ойд төөрцөн тэр ойгоос гарах арга замгүй болоод манай ингээ хоол хүнс хүртэл хомстоод бид нар аюу хэцүү байдалд орсон. Тэр үед нь би хэсэг нөхдийн хамтаар үлдсэн бүх хоол хүнсээ аваад шүн төлөөр тэндээс зүгтаагаад явсан. Би бол энийг л гимт хэрэг гэж бодохгүй байна. Энэ бол би хүн өөрийнхөө амийг л аврах гэж хийсэн үйлдэл. Угаасаа хүн болж төрсний те үүрэгчин өөрийнхөө амийг авч гарах үстэй гэж хэлж байгаа. Нөгөө талд Гана бол өөрийнхөө хийсэн хэргийг хүлээж байгаа. Английн замд хурдлагад угаасаа тохиромжгүй. Би тэгээд 2 дэлжгансын баргал миний урдуур гүйж ороод би тэр хоёрыг дайраа. Тэрнээсээ болоод баг бүтэн жил машин байх эрхээ асуусан штэ. Жолооны өмнөлийг хураалгасан. Гээ ярьж байгаа тэр хүмүүс амар санагдаж байгаа байхгүй. Та чи ингээд өөрийнхөө жолооны өмнөлийг хураалгаснаа л яриад ах юм. Тэр хоёр хүүхдийн амь нас танд хайран биш ээ нүү гэсэн чинь жоохон бодож ирсэн аа. За хайран байна гэж байгаа. Гэх мэтчлэн бүх хүн өөрсдийгөө өмөрсөн зүйлээ ярьсны дараа хэсэг бодол хийлээд зочны өрөөндөө сууж байгаа байхгүй юу. Тэр үед Гана виски уужсэн. Уужсан вискинд дуусаад өөрөө яваад шинээр вискигээ нэмж игээд баяхтаа вискигээ ууснаа гинэт ингээд тэрэндээ хахаж цацаад нүүр ам нь улаан хүрэн болоод хөхрөөд тэгээд хахаад пит хийгээд газар унцдаг. Тэндээс хүмүүс бүгдээрээ бүр амар шоконд ороод эмчийг урдаа явуулаад за юу болсон бэ та нэг хараад хэлээд өгөөч энэ хүн зүгээр үү гэхэд эмч ингээд цуцын барьж үзээд энэ хүн нас орсон байна. Нас орсон шинж тэмдгээс нь харахад сканер руу хуруугаа дүрж амталж үзээд цианидээс болж хордож нас орсон. Ер нь бол хааж өгөхгүй амьсгал нь боогдож өгсөн байна гэж хэлдэг. Тэндээс хүмүүс бүгдээрээ эхлээд мэдээж нөгөө гэрийн үйлчлэгч эрэгтэйг сэжилж байгаа юм бол та чи энд ямар нэг юм хийсэн бөхөд үгүй яалаа гэжтэй би тийм биш би ч амар үнэн шудраг юм тэргээ тэнгууд бүгдээрээ очижсэн нь яана энэ одоо ингээд амиа оролцсон юм байх та гэдэг дүнэлтэнд хүрээд за эрчүүд нь нийлээд нөгөө Ганагийн чин өргөөд Ганаад оноод гсэн байсан унтлагын өрөөнд нь аваачаад
хэвтүүлчихэж байгаа юм. Ингээд сэрүү үлдсэн 8 зочин бол бүгдээрээ өөр өөрсдийнхөө өрөөнд ороод хаалга бүтэнгийн дотроос нь зангидлан түвжээд унтаад өгнө. Өглөөнд гисэн эмч гэрийн үйлчлэгч эрэхтэй хаалга балбаж орилох чимээгээр сэрж байгаа. Яасан гэсэн чинь гэрийн үйлчлэгч эмэгтэй унтаа тэр чигээрээ сэрээгүй бүр үгцэн байна гинэ. Иймч очиод нөө сус мөцөнд барьж үзээд энэ бас цианидаас болоод үгсэн байна гэж хэлээд яг энэ одоо үхэл болсныг бусад зочдод битгий хэлээрээ тэд нар одоо шоконд орчих бах ядаж өглөөний цайны дараа хийлээ гэж байгаа. Гэрийн эрэхтэй үйлчлэгч болохоор эхнэр нь нас орсон учраас өглөөний цаг өөрөө бэлдээд тэнд ирсэн зочдод өгөхөд олж байгаа байна. Надаа энэ амар сонь санагдсан. Ажил төрлөө тийм л амар лаг хийдэл хүн байсан юм шиг байна. Тийм үнэн ч гэх юм уу. Яг тэгэл эхнэр нь нас орчоод ах чи хин л ингээл өглөөний цай бэлдээл тэр хүмүүс үйлчлэл яваал ах втэ. Гэхдээ яах аргагүй тийм зүйл болсон. За өглөөний цайн дээр тэгсэн чинь манай зочид нэг зүйлийг анзаарч байгаа. Тэр нь юу юм бэ гэхээр яг тэр нөгөө хоолны өрөөний том ширээний голд нь 10 ийм шаазан индиан хүүхдийн баримл байсан. Өдөр өрөөнд бүгдээр анзаараад тоолоо үзэж яг 10 шиг байсан юм байна. Өнөө өглөө босоод ирсэн чинь 2 нь хагарсан байдаг. Энэ бүгдэнд нь аягүй сонир санагдаад гэрлээ бүр унтахаас өмнө ботсон байгаа. 10 бяцхан индиан хүү амтд зог барихаар сууж гин. Нэгэн тэгтэл хоолндоо хахаад нийлээд тэр эсвэлээ болжээ гэд. Тэгээ хүн болгоны өрөөнд яг энэ шүлгийг жааслаа өлгцэн байгаа. Өчигдөр орой ганаа яг ингээ хахаад өгсөн. Энтэй нэрээ ч ямар ч сонин ийм тохиолдолтой гэх зэрэг зүйлийг гэрлээ бодоо байж байдаг. Өглөөний цааны дараа эмч бүгдд нь хэлнэ. Өчигдөр шөнө бас нэгэн харамсалтай зүйл боллоо. Эмэгтэй гэрээ үйлчлэгч нойрондоо шөнө унтсан байна гэхэд тэнд байгаа хүмүүс бүгдээрээ гайхаад энэ одоо 2 амиа хорлол байна гэж байх уу? Магадгүй тэр эмэгтэй нөгөө өөрийг нь гэмт хэрэгт буруутгасан тэр зүйлд хэтэрхий шаналаад амиа хорлолцсон юм билүү гэж бодож байгаа хэдий ч 12 цагийн зайтай 2 амиа хорлол байхгүй. За тэгмүүтэ бүгдээ ихэндээ нөгөө эмчийг буруутгаж байгаа. Та ингээд нойрны эмгүүд гэсэн илүү доозор илүү тунгаар өгсөн юм шүү гэхэд эмч бол үгүй. Энэ бол хамгийн энгийн байдаг л нойрны эм би бол өөрөө илүү тунгаар өгөгдөгт бүрэн ихтэй байна гэж хэл. Зарим нэг хүн яг л анзаарна. Шүлгийн 2 дахь бадагт нь болохоор 9 бяцхан индиан хөө ердийнхөөс оройтож амарч гин. Нэгэн тэгтэл өглөөс ирсэнгүй. Нийлээтэд 8 болж гинэ. За тэгсэн гинэт нөгөө бөгшин генерал маань сонин үйл гаргаал. За энэ угаасаа төгсгөл юм байна уу? Угаасаа төгсгөл ирж байна. Би та нарт хэлье дээ. Энэ арлаас бидний нэгэн ч амьд буцахгүй гэж хэлж байгаа нь тэр бүх хүмүүст айгүй эвгүй санагдана. Үлдсэн одоо 8 зочин гэх юм уу 7 зочин нэг гэрээ үйлчлэгч маань. Гэрээ үйлчлэгч маань ер нь тэр хавьяага цэвэрлээд өдрийн хоол бэлтгэх ажиллаа хийн. За үлдсэн хідэн бол энэ тэнд 2 3-аараа энэ ер нь яг юу болоод байна? Овн гэж яг хин юм бэ гэх зэрэг зүйлийг яриа байж байдаг. За 2 эмэгтэй болох гэрлээ долгор 2 маань байшингийн нэг талын балкон дээр гараас оцоо хоорондоо ярилцж байна. Гэрлээ таныг нэг юм эмэгтэйг алсан гэдсэн шүү дээ. Та тэрнтэй ямар ч холбоогүй юм. Та тийм хүн танихгүй мүү гэхэд долгорчин. Яг тийм хүн бол таних нь таньнаа. Тэр бол миний доор юм ажилдаг. Үйлчлэгч охин байсан юм аа. Тэгээ би тэр охиныг нэлээд гайгүй толгой молгоотой гэж бодож исэн болов гэсэн чи явж очиод үнтэй гэрлээгүй юм байж ич хүүхдтэй болоо гисээ ширээд ирсэн. Тэгэхээр нь би гэрээсээ хөөцсөн. Тэгсэн аав ээж нь ч гэсэн тэг гэрээсээ хөөгөө тэр охинд очих газаргүй болцсон учраас голд өөрийгөө шидээд живэд амиа хорлоод өгсөн байсан. Гэтэ тэр одоо надад ямар хамаатай би ямар тэр үнийг бараг голд оруулсан юм гээл бүр ерөөсөө өөртөө хэр халдаахгүй. Ирчүүд ч гэсэндээ хоорондоо ер нь энэ болоод байгаа зүйлийг ярилцаад байж байдаг. Гэрлээ долоортой ярьж дуусчаад балконоос ингээ харсан чинь хөгшин генерал далайн ирэг дээр ийм хадан дээр очсон сууж байна. Хөгшин генерал дээр очиод таны бие зүгээрөө та өглөөнөөс хойш нэг л жоохон өөр байгаад ах шүү байна да гэсэн чинь генерал төсөөлн ирсэн чинь нэг бодлын ингээ бие маань юм сайхан тайванж болсон юм шиг тайвширч байгаа юм шиг гоё олчлоо. Сэтгэл амар олчлоо. Надад санаа зовох хэрэггүй дээ гэрлээг явуулчихж байгаа. За гэрлээг явуулсны дараа генерал дотроо юу гэж боддгоо гэхээр генерал тухайн үед айрамд яг дэлхийн 1-р дамжил залуу байхдаа алба хагаа явж исэн. За Лесли гэдэг нэгэн эмэгтэй тайрцгэлтэй болоод Леслиг тэгээ гэрлээд айрам сайхан амьдарч исэн. Генералын доор гэсний залуу цэрэг ирсэн юм байна л да. За тэр залуу цэрэг ирсэн даруйдаал одоо их нэртэй нь боёо Леслитэй илүү юм дотн найс нөхөд шиг одоо харилцаатай болоо. Тэр хоёрын хооронд юм сонирхлууд нь ч гэсэндээ аюух таардаг байсан гинэ. Ижил төрлийн хөгжим сонсдог ч юм уу те ижил төрлийн ном зохиол дуртай. Тэгээ яа ч юм генералийн хувьд ихнэрээ тэр залууд ихэн сэтгэлээр хандаад байна да гэж боддог байсан. Гэхдээ яг үндэ ихнэр нь 29-т нөгөө шинэ Артур гэдээ ирсэн цэрэг залуу 28-тай байсан юм байна. Нэг өдөр тэр хоёрыг хоорондоо мучиртай нууц амрагууд болсон гэдгийг нь генерал мэдсэн. Яаж мэдсэн юм бэ гэхээр ихнэр нь Артурт бичсэн захидлаа андуураад генерал руу явуулсан. За тэгэнгүүт генерал юу гэж бодсон бэ гэхээр маш их атаархал хорслон төрсөн. Гэхдээ тэрийг аль болох мэддэхгүй байж байгаад энэ асуудлыг шийдэгээ бодож байсан. Яаж шийдсэн бэ гэхээр Артурыг угаасаа л үхэх нь ойлгомжтой юм тулаан руу явуулаад Артур тэндээ амирс эзсэн. Хойдоо бол тэгэл цэргийн шүүх мөхөөрөө ороод
Энэ бол яа харахгүй байдаг зүйлтэй айн дулаанштай гэдэг юм шалтгаанаар ямар ч гин буруугүй гэж гарч ирээд сүүлдээ бүр цолон ахиж дэвшиж явсаар агаад генерал болоод маш их алдар гавьяа хүртээд зэрэгээсээ халагдаад тэтгэвртэй гарсан. Артургийн үхлээс хойш их нэртэйгээ илүү ойр дотн амьдарч агаад нэр нь 3-4 жилийн дараа гэхлээр 32-3-тай байхдаа хатгаа аваад 2 уушин зэрэг хатгаа болоод нас орсон. Тэрнээсээ хойш генерал бол цор ганцаараа ойр ганцаараа амьдарч байгаа юм байна. Гэтэл ингээ саяхан хуучин цэргийн албанд хамт байсан хүмүүстэйгээ таарсан чинь генералийн талаар чамаа ингээ албаар Артурыг бүл рүү явуулсан гэж ярьж илээ гэдэг тийм ховж гарсан байна гэдгийг хэлснээс хойш генерал бол бүр хүн амьтантай ч уулзгаа болоод гэртэл байдаг болсон. Магадгүй ингээ хийсэн хэргийнхаа шанг хүртэх зүү юм шиг санагдаж байна. Генерал ингээ зүүн савингоороо бид нар бүгдээрээ энд хийсэн хэргийнхаа шанг хүртэх гээд ирсэн байгаа маа гэдгээ мэдрээд байдаг. Дахиад дараагийн цан зохиод өдрийн хоол болсныг илтгээд зочдыг өдрийн хоолнд дуудана. Хөөрхий нөгөө эхнэр нь өгцөн учраас гэрээ үйлчлэгч эрэхтэй маань өөрийнхөө чадал хэрээр л хоолыг зохицуулах гэж оролдож байгаа. Халуун хоол бол хийгээгүй. Тэнд нь маш их юм лаацтай хүнснүүд байсан. Тэр лаацтай хүнснүүдээс л гаргаж ирээл тэр хүмүүст өгч байгаа юм байна. Тэгсэн зочид дундаас нэг хүн дутуу байдаг. Тэр нь генерал. За эмч тэнгүүт генерал далайн ирэг дээр сууж байсан шүү дээ. Би очиж генералыг дуудаад ирье гэж явж байгаа. Хэсэг хугацааны дараа эмч амар айхалцсан сандарсан гүүгээл ороод ирнэ. Генерал өвцөн байна гэд. За бүгдээрээ очиж үзсэн. Генерал үнэхээр өвцөн байдаг. Яаж өвсөн бэ гэхээр толгой дундуураа нэг битүү юмар зохиулаад өвцөн байдаг. Генералын үхлийн дараа залуухан бие хаан тэнхээтэй 3 залуу нийлээд тэр арлыг шийдэхэр болдог. Болдоо эмч болон мөрдөгч 3 маань нийлээд энд ямар нэгэн алуурчин нуугч гинөө бидний хин нэгэн ингээд хоол цанд маань хор хийгээд байна уу? Хойноос маань ирж цохиод байна уу гэж арлыг болон байшин бүгднийг нэг нэгэнгүү нэгчгэд тэндээс бүр юу ч олдохгүй. За тэгмүүд бүгдээрээ яах вэ гэхлээр шүүгчийн уриалгаар түүл нэг нэгэндээ хор болж болох зүйлүүдийг нэг нэгний хайсрыг ашиглаж болох зэвсгүүдийг бүгдээрээ цуглуулад тэрийгээ яг юм аюулгүй газар хадгалъя гэсэн санаа гардаг. Яа тэгэхээр энэ арал дээр өөр хүн нуугдах боломжгүй юм байна. Тэгэхээр алуурчдын нэг нь ерөөсөө бидний нэг байгаа юм байна гэж шийднэ. За ингээд бүгдээрээ нөгөө эмч мэмч өөртөө байсан бүх тэр зүү тариа тарилах бүх зүйлээ өгнө. Шүүгч бол өөртөө байсан нойрны юм мэмээ бүгднийг өгдөг. Гэтэл нэг сонирхолтой зүйл гарч ирдэг нь юу юм бэ гэхээр Ахмад болдоо гар буутай байдаг. Болдоогоос чи энд яхаараа гар буутай ярьдгийг ингээд тэгэхэд болдоо л яг өөрийнхөө үннийг хэлдэг. Намааг энэ Овен гэдэг хүн энд security байдлаар авчирсан юм аа гэж үнэ хэлээд за ирчүүд нь эмэгтэйчүүд нь бүгдээрээ өөрсдөөсөө гарсан тэр янз бүрийн юм там буу зэвсэг утга шүүгөө бүгднийг нэг юм том авдар тэгээд тэр авдраа цоочлоод түлхүүрийг нь болдоод өгч байгаа. Тэгвэл тэр авдраа дахиад нэг өрөөнд тэгээд цоочлоод тэрний түлхүүрийг нь болохоор дараагийн одоо бие хаа одоо хүч чадал сайтай хүн болох мөрдөгчд өгч байгаа. За тэгэхээр та хоёрт нэг түлхүүрийг өглөө та хоёроос хин нэгэн хүн энэ түлхүүрийг булааж авна гэж байхгүй. Та хоёр хэрвээ нэг нэгнээс энэ түлхүүрийг булааж авах юм бол маш их дуу чимээ гараад нэг нэгнээс амархан булааж чадахгүй учраас нүүлэн шуугаан болох болно. Тэгэхээр бид нар бол ирээд нэг авах гээд орлож байна гэдэг нь мэдэх болно гэдэг нэг юм аюулгүй зүйл байдал тавьж байгаа гэсэн. За тэгээд байжсэн чинь тэр арал дээр шуурга шуурч эхэлнэ. Маш хүчтэй шуурга шуурснаас болоод нөгөө зочид чинь за бид бол ирнэ. Нөгөө замаа бол ирэх бодлоо боллоо. Бид өнөө маргааш энэ арлаас хөдөлж чадахгүй байна гэж айж хэлж байгаа. За тэгээ бүгдээрээ орой хоолндоо нэг хагас сугас бас л хүүт юм эдсэн болчоод орондоо ороод хаалгаа дангин тал цоожлоод унтнаа. Ахмад болдоогийн хувьд тэр одоо хувь хүний онцлог гэх юм уу те дандаа одоо өөр хаяарахтай зэрэгцээ босдог. Тэгсэн тэр өдөр ингээл нозоороо л унтаал хэсгэнэ. Маргааш өглөө унтж байгаа л босоол цагаа харсан ч бүр өглөөний 9:35 болцсон. Шууд мань хүртэгчийн хаалгыг товшиж байгаа. Тэгсэн мөрдөгч бүр нойрмог амтан бодлогын хувцастаа гарч ирж байгаа байхгүй юу? За тэгээ болдоо хэлж байгаа. Яагаад бид нэр 9 хүртэл 10 хүртэл ингээ унтчихваа гэд. Тэгсэн нөгөө гэрийн үйлчлэгч Рожер ер нь бол өглөө болгон цай авчраа тэр хүмүүсийг эрт сэрээдэг. Гэтэл Рожер тэр өглөө нь цай авчраагүй байсан. За ингээ бүх хүмүүсийг бүгднийг сэрээгээд за энэ Рожерт ямар нэг юм болох шиг боллоо. Бид нар цай ирсэнгүй гэд бүгдээрээ Рожероо хайгаад гэрийн үйлчлэгч яа гэсэн үг шүү дээ. Хайгаад явжсэн чинь гэрийн үйлчлэгч залуу хөөрхий өглөөний цагаа бэлтгэх гээд гадаа гарцсан мод хаалж исэн байдаг. Жижигэн сүхээр яг модыг ингээд нарийнх хагалдаг штэ тий. Гэтэл хажууд нь нэг том сүхэн цуснд будагдсан. Гэрийн үйлчлэгчийн толгойн дундуураа сүгдүүлчихсэн оромтой өгчихсэн хөвтчихэдэг. Цаанаас долгор бүр ингээд айл хэдийн борооны цов муваа өмсчихсэн. Тэр шуурганд гадуур алхах чинь гэж орж ирж байгаа. Тэгмээ тэд бүгдээрээ юм жоох сэжилсэн нүдээр харж байгаа байхгүй юу? Ямар ч байсан гэрийн үйлчлэгчийн цогцыг бол унтчихсэн өрөөнд нь оруулаад тавьчих. За хэрүүлээ тэгээд өглөөний цаг уцаа гэж хэлдэг. За өглөөний цаг бол гэрлэгийн санаачлагаар хоёр эмэгтэйн бэлдээд өгөө гэд хоёр эмэгтэй нь
өглөөний цайгаа бэлтэж байгаа. Өглөөний цайны дараа гэрлээ. За одоо үлдсэн зүйлээ долгорт хоёр ирэн дахиад цэвэрлчихэд даа гэсэн чинь долгор миний нэг дотор нэг л эвгүй байгаад байна. Толгой эргээд би эндээ түр амраа байж яа гэдгсэн. Тэр ирчүүдээс нөө мөрдөгч тэр тэгвэл бид хоёр гэрлээд одоо цэвэрлэхтэн туслагээд хамтдаа гараа явдаг. Долгор болохоор ингээд хоолны танхимдаа ганцаараа суугаад үлдчихэж байгаа байхгүй. Тэгсэн ягаад ч юм нөгөө жирэмсэн зарц байсан охиных нь дүр зураг толгоонд нь харагдаал долгорын толгой нь амар эргээл дотор нь мухараал эвгүүтэл байжснаа гинэт хүзүүн дээр нь ингээд нэг зүйл татж байгаа юм шиг санаатаад тэгээд ухаанд балартаад тэр чигээрээ амьсгал хураачиж байгаа. 6 бяцхан индиан хүү зугаацж тоглохоор болжээ. Нэгэн тэгтэл зүгийн татгуулаад нийлээ тэд тавуулаа болжээ гэдэг шүлгийн мөртөө яг давсаж байна гэсэн. Гэрлээд галтгоон тусалж исэн хүмүүс чинь хоолны танхимд ороод ирсэн. Долгор ямар ч хөлгөөнгөө сууж идэг. Эхлээ зүгээр юм хумаа нэгж байгаа ч юм уу нөгөө Библийг уншиж байгаа унтцсан болов гэж бодоод хөдөлгөхгүй болохоор ночоо харсан чинь аль хэдийнэ амьсгал хураацсан, уулын хөхөрцөн. Иймч тэгээд биеийг нь шалгаж үзээд үзүүн дээр маш нарийнхан зүүгээр хатгуулж өгсөн байна гэж хэлдэг. Мэдээж нөгөө цянис гэдэг хорийг тарьсан байна гэдгийг бол тэнд байгаа хүмүүс хэлнэ. Тэнгүүд Вера бүр гинэтэл тас хөхрөөл инээгээл явчихж байгаа юм л да. Яасан гэсэн чингүй энэ нөгөө нэг 10 бяцхан индианы шүлэгтээ яг л таарад дэжтэй та нар анзаарахгүй байна уу гэж ганцаараа бүр тас хөхрөөл. Тэгээ дээрээс нь тэр ширээн дээр байсан шаазан индиан дүрснүүд одоо нэг нэгээрээ хагарсаар байгаа тавл үлдсэн байгаа үстэй гэл инээгээд байсан чинь имч очоод тэрийг матч хийгээд нэг сайн тас алгацсан чинь Вера гинэт зүгээр болсноо. Йоо за уучлаарай танд баярлалаа эмчээ гэд. Яасан гэсэн гинэт шоконд ороод тийм одоо үйл гаргасан юм байна л да. Тэрэд бүгдээрээ долгорыг бол өрөөнд нь авч унтуулчихж байгаа. Тэгээд шүүгчийн санаачлахаар яах вэ гэхээр хин яагаад энэ хүнд юм хор тарих болвоо? Хинд ийм зүү билсэн бэ гэсэн чинь эмч би ийм зүү авчирсан, зүү тариур бол авчирсан. Гэхдээ эмч болгон ийм зүү тариур авч явдсан штэ. Тэгвэл таны тэр зүгээ чи харъя гэд эмчт хэлсэн чи эмч заа гэ. Тэгээ өрөөндөө очиод тэр эмчийнхаа багш хэрэгслийг авч явдаг зүгийг нэг харуулсан чинь зүү тариур нь байхгүй. Тэгвэл энийг хин нэг нь хулгайлаад авцсан баталгаатай. Тэгээ тэр хүнийг магадгүй өрөөнд нууцсан баг хэдүүлээ нэг нэгнийхээ өрөөг шалгая гэж байгаа байхгүй. За тэгээ нэг нэгнийхээ өрөөг ингээ шалгасан чинь мэдээж чинийхээс нь ч тэр зүү тариур гарч ирэхгүй. Дээрээс нь нэмээд нөгөө болдоогийн гар бун алга болцсон. Хин авсан мэддэхгүй. За тэгмүүд энэ хүмүүс дотор айдас шок бий болчихж байгаа байхгүй. Гэрлээ гээл тэгэхэд нөгөө нэг serial гээд өөрийнх нь халамжинд байсан тэгээд нас орцсон жоохон хүүгээ дахин бодоол тэгээл нөгөө Hugo гэж залууг бодоод байгаа. Энийний яг учир нь юу юм бэ гэдгсэн англид чи ингээд айлын том хүүгүүд нь бүх зүйлээ өв залгамжлаад угсаа залгамжлаа явдаг. Serial гэсэн тэр айлын том хүүгээс төрсэн том хүү юм байна л та. Хэрвээ Serial эрэгтэй биш эмэгтэй хүүхэд төрсэн байсан бол тэр айлын 2 дахь хүү нь буюу Hugo гэдэг байгаа залуу бүх өвөрөнгөө өмжилж авах байсан. Гэтэл харамсалтай нь хэмүү тэр цаашаа Serial ингээд хүү төрсөн учраас тэр Hugo бол өв хөрөнгөө өмжилж авах ирэхгүй болцсон. Тэгсэн яасан бэ гэхээр Hugo гэрлээ хоёр нэг нэгэндээ хайр дурлалтай болцсон. Hugo тэгээд гэрлээд тэгж хэлсэн юм байна. Би чамд бол үнэхээр их хайртай, маш их хайртай. Гэхдээ би бол ядуу хүн. Би ингээд чамааг эхнэрээ болгож аваад аз жаргалтай амьдрч чадахгүй. Тийм учраас би чамааг надтай гэрлээч гэж чамаас хүсэхгүй гэж хэлжсэн. Тэгэнгүүт гэрлээ яасан бэ гэхлээр Hugo-го тэр айлын өв хөрөнгийг залхамжлуулахын тулд Serial гэсэн өөрөөр гуйгаад исэн юм байна л да. Тэр далаан тэр чулуу руу сэлгий л да гэдэг. Тэрвээ зүгээр өөр ямар ч тохиолдолд бусад бүх тохиолдолд гэрлээ түүнийг тэр чулуу руу сэлхийг зөвшөөрөхгүй. Гэхдээ яаж юм гээ Hugo-го бодонгуудаа зөвшөөрсөн. За чи сэл ээжигээ хараагүй бах тийшээ сэлчих. Тэгээд очиод тэр чулуун дээр очиод ээжээ гэж дуудаад даллаарэ гэд хэлсэн. Serial мэдээж жоох хөвгт учраас тэр далаа дундсан хад руу сэлээд явах замдаа живж эхэлсэн. Гэрлээ тэрийг нь харсан. Тэгээд хойноос нь бас сэлж эхэлсэн. Гэрлээ угаас амар сайн сэлдэг юм байл та. Гэхдээ бүх хүч чадлаараа тэр хүнийг үнэхээр аврахын тулд байдгаараа хурдан сэлээгүй. Харин ч юм тайван сэлж исэн юм байна. Тэгээд мэдээж Serial нас барж байгаа. Serial задлан шинжилгээ хийж байгаа. Байгалийн жамаараа сэлсэн ингээд тэр хавьдсан бүх хүмүүс гэрлээгийн баг ир зэргийг нь магтаад чист үнэхээр лаг үнэхээр сайн мундаг юм хийлээ. Ямар зөрөгтэй юм бэ гэх мэтчлэн магтаж байсан. Гэхдээ гэрлээ ол тэр айлт үргэлжлүүлээд ажиллаж чадаагүй ийм явдал болжээ. За тэгээ үлдсэн 5 зочин маань бол нэгнээс ижиглээд номон дээр бичснээр бол бүний мөн чанараа алдаад барил да адгус амтан араатан шиг болж байгаа. Тавуулаа бүгдээрээ яжаа тогон тасарсан. Харанхууд сууж исэн чинь гэрлээ бүр тэнд сууж чадхаа байлаа. За би ерөөсөө өрөөндөө орж амарлаа гэж шийдэн. За тэгээ өрөө рүүгээ гэрлээ явж байгаа. Өрөөндөө яг ингээ орсон чинь юм далайн далайн өндөр өнөртэй тэглэн. Тэгээ шууд далайн өндөр өнөртөнгүүт л яах вэ гэхээр нөгөө Serial-ийн амиа алдсан үйл явдал толгоонд нь бодогдоод эхэлнэ. Өөрхөн ингээл
Би тэр тухай бодохгүй шүү гэж маш их айж сандарсан. Гэрлээ урагшаага нэг алхасч гээгүй сэргэлийн нойтон гар далайн уснаас гарч ирээд хүзүүг нь багалзуурч байгаа юм шиг болсон гэв. Тэгэл гэрлээ чинь хашгираал чарлаа л хэлж байгаа. Доор үлдсэн байсан нөгөө дөрвөн залууч дээшээгээ гууж гарч ирнэ. Болдоо, мөрдөгч, имч нар бүгдээрээ ингээд гэрлээгийн эргэн тойронд нь гараал ус цай өгөөл, бренди өгөөл имч түүнийг ингээд тайвшруулах гал оролцож байгаа. Лаа авчраад ингээд асаагаа тусаа харсан чинь гэрлээгийн фүзүүг багалзуурсан зүйл нь мэдээж сэргэлийн гар байгаагүй харин далаан замын хин нэгэн орон дээрээс өлгцсөн байсан юм байна гинэ. За тэгээ тэр хэд тэндээ ингээд гэрлээг тайвшруулах байжсэн аа. Гэтэл хүүшээ ингээд шүүгч хайчсан юм би гэл бүгдээрээ сандралтаад шүүгч нэрээ бид нартай хамт гарч ирээгүй штэ. Доор үлдсэн байх та гэд бүгдээрээ бижигнэлтэйл доошоо буусан чинь шүүгч тухандаа буудуулаад нас орсон байдаг. Буюу 5 бяцхан индиан хүү тайван хамтдаа алхаж гин нэгэн тэгтэл бүдэрч унаад нийлээтэд дөрвөлээ болжээ. Заншил ёсороо тэр хэд шүүгчийг өргөөд өрөөнд нь оруулаад хэвтүүлчихэж байгаа. Имч, мөрдөгч, Ахмад болдоо гэрлээ дөрвөлдсөн. За энэ дөрөв хоорондоо юу гэж ярилцсан бэ гэхээр бүгдээрээ өрөөндөө ороод ямар ч байсан хаалгаа дангинтлан цоочлоод унтнаа. Хаа нэг тийшээ явах юм бол бүгдээрээ хамт явна. Явахгүй бол хинэн ч явахгүй. Одоо ерөөсө хамгийн юм дээд зэрэг нэгээс сэтгэлж байгаа учраас энэ шүн бүгдээрээ амьд гарахыг хүсье. Маргааш өглөө бүгдээрээ уулзахыг хүсье гэж хэлээд бүгдээрээ өрөөндөө ороод хаалгаа цоочлоод унтчихаа. Гэрлээ гэсэн өрөөндөө ороод нэг зүйлийг анзаардаг нь юу юм бэ гэхээр өрөөнийхэн таазан дээр нэм амар том хар дэгээ байдаг. Өмнө нь ерөөсө тэр дэгээг гарч байгаагүй юм байна гинэ. За тэгээ бэжсэн чинь шүн мөрдөгч унтах гад гівтээд бэжсэн чинь гинэт өрөөнийх нь гадаа нэг хөлийн чимээ гарна. Тэр хөлийн чимээг аюу гайхаж байгаа. Яг л бүгдээрээ зэрэг гарахгүй гэж шийдсэн байсан. За тэгээ өрөөнийхэн цоожийг за яг би ч эрсдэлтэй зүйл хийж энэ гэж бодон өрөөнийхэн цоожийг нэг хаалгаа онгоолгоо харсан чинь имч яг төв хаалгаар гадагшаа гараа явж идэг. Тэгэнгүүт мөрдөгч очиод боддог сэргээд хөөе болдоо хоёлаа хамт имчийг дагая. Наад имч чи амар сэжигтэй имч дөнгөс өрөөнөөс гараа явчлаа гэж хэлж байгаа байхгүй. За тэгэнгүүт болдоо бас хувцас өмсөд ялсан гэж хувцас нөмрөө тэгээ гэрлээгийн хаалгыг тогшоод гэрлээд хэлж байгаа. За гэрлээ мөрдөгч болдоо хоёр бит хоёр те имч дөнгөс гараа авц учраас хойноос нь гарч дагахаар шийдлээ. Чи өрөөнөөсөө битгий гараарай. Бит хоёр эргэж ирээд хэрвээ бит хоёр хоёулаа чамаа ингээд дуутах юм бол чи хаалгаа нээж болно. Бит хоёрын хин нэг нь эргэж ирээд эсвэл имч ирээд ч юм уу чамд бит хоёрын хин нэг өглөө гэж хэлэх юм бол чи хаалгаа онгойлгож болохгүй шүү гэж загчаад гарч байгаа. Гараад гэхдээ имчийг олохгүй явсаар агаад буцаад өрөөндөө хурж ирнэ. Гэхдээ мөрдөгч яг өрөөндөө дахиад бусаж ирчээд хөвсчээд байжсэн чинь хөлийн чимээс сонсогдоод байгаа байхгүй. Тэгээ тэрийг аюух гайхал энэ одоо юу болоод байгаа юм бол эсвэл нөгөө алуурчин чинь энэ байшинд орж ирсэн юм болов. Гэтэ тэр алуурчин хаана нуугж исэн байх вэ? Энд яг алуурчин нуугдчих ямар ч боломж байхгүй. Тийм учраас бидний хин нэг нь л энд яг яваад байна уу да гэдэг тийм бодолтой байгаад байдаг. За маргааш өглөө нөгөө гуруулаа босоод дахиад нөгөө нэг лаазсан хоолноосоо идэл. За гэрлээ бол би дахиж хизээч юм лаазсан хоол идэхгүй. Би барыг лаазсан хоолыг бодхол дотор мухаарч ийн гэж байгаа байхгүй. Бүгдээрээ ингээд тэр арлаар ингээд алхаад нөгөө эмчигээ хайж байгаа. Эмчигээ олохгүй ядчих. Тэнгүүт бүгдээрээ юу ч атсан бэхлээр үгүй энэ хэргийн ард ер нь эмч байсан юм шүү. Угаасаа тэгэл тэр цианидын хор өгсөн чинь эмчийн л хийж чадах зүйл. За тэгээд долгорыг хариураар тариад алцсан. Тэр чинь бас эмчийн л хийж чадах зүйл. Эмч тэгээд болдогийн бууг хулгаалаад шүүгчийг буутцсан юм байна гэж ярилцж байгаа. Болдогийн гаргаж ирсэн санаа юу юм бэхлээр гэтээ өчигдөр орой яг буун дуу гарсан юм уу гэдэг нэг зүйлээ хэлж байгаа. Гэрлээ мөрдөгч хоёр бол угаасаа бид нар ингээд амар буун бужигнаан дунд байсан. Тэгэхээр буун дууг нь анзаарч сонсоогүй хаа гэж хэлдэг. Мөрдөгч болдоо гэрлээ гурав маань яах вэ гэхлээр арал руу ямар ч зайв ирэхээ болчлоо. Уул нь бол ингээд шуурга намтчаад байна. Тэгэхээр магадгүй хин нэг энэ арал руу завийг битгий явуулаараа гэж хэлсэн байж магадгүй. Эсвэл нөгөө завь нь угаасаа ирэх шаардлагагүйгээ ботсон ч гэж магадгүй. Ямар ч байсан арлын юм нөгөө хамгийн өндөр цэг дээр нь гараад бүгдээр их газар руу юм толиор нарны гэрлийг ойлгоод SOS Morse-ийн кодоор тусламжийн тохио явуулъя гэд. Болдоо гэрлээ хоёр бол яг арлын хамгийн өндөр цэг дээр нь гараад нөгөө толио тусгаж байгаа. Тэр хооронд мөрдөгч за би ер нь байшин руу очиод ирья гэж явчихж байгаа байхгүй. Болдоо гэрлээ хоёр нөгөө толио тусгаа байжсэн чинь гинэт байшингаас амар юм ингээд таг түхээгээд унж байгаа чимээ гарна. Энд ч одоо юун чимээ вүлээ гэд боджоо. Тэгээ хоёлаа байшин руу яарч очоо үлдсэн чинь нөгөө нэг гэрлээгийн өрөөнд байсан ил галын дээр байсан амар том гантик чулуун баавгаан хөшөө гэрлээгийн цонхноос унтсан мөрдөгчийн толгоон дээр унтсан. Мөрдөгч толгойн хагарцсан цус нь гоочсон хөвтчихдээ. Тэнгүү тэр хоёулаа тэгвэл хамт байсан. Тэгэхээр чи бол яа харахгүй алуурчин биш юм байна гэд нэг хэлэнгүүтээ тэгвэл имчл яг алуурчин юм байна. Нуугцсан явж байгаад одоо яг үлдсэн цөгийн идэг үнэ зүйл тусгаж байгаа юм байна гэж шийдээд тэр хоёр усан гоцоо хүлээх гээд далайн ирэг рүү явна. Далайн ирэг дээр очсон чи тэр тэнд ингээд далайн нэг юм усан дунд хагассан хүний хувцс гутал харагдаад байгаа байхгүй аваарцсан.
Үгүй тэрний хүний хувцс готлоо очоо харсан чи хэн бах вэ? Эмч байна. Дөрвөн бяцхан индиан хүү дүлгөөнөр нь сэлгээр шийджээ. Нэгэн тэгтэл загсанд бариулаад нийлээд тэд гурлаа болжээ гэдэг нь энэ нэсэн байна. Мөрдөгчийн болохоор гурван бяцхан индиан хүү гонигсаар амьтны хүрээлэн рүү очижээ. Нэгэн тэгтэл даавгаад бариулаад нийлээд тэд хоёулаа болжээ гэдгсэн. За ингээ одоо хоёр бяцхан индиан буюу болтоо гэрлээ хоёр үлдчихэж байгаа. Ер нь энэ номноос уншаад хад болтоос хальт гэрлээ тэмцэлтэй байгаад байгаа. Гэрлээ бол өөрөө маш чанга хатуу зарчим жимхтэй сэтгэл хөдлөлтөөрөө сайн удирддаг. Тэр талаараа бол болтоод бас маш их таалагдчихж байгаа. Эмчийн халааснаас нь болтоо өөрийнхөө гар буг олоод халаасалж байгаа. Гэрлээ бол хэлж байгаа байхгүй. Хоёулаа эмчийг яг одоо энэ байгаа газрын үлдээчих юм бол дахиад далаан давлгаа шүн жоохон нэмэгдээд ирэхэд л эмчийн бие ингээд далаа татагдж ороод тэр чигээр алга болчих юм байна. Тийм учраас хоёулаа энэ эмчийн биеийг чирсээр аваад далайн энэ давлгаанаас жоохон хол аваачаа тавьчих гээд за тэгээд эмч бол мэдээж нэлээд заглуу том биетэй хүн байсан учраас гэрлээ болтоо ирэл хамаг хүч чадлаараа эмчийг ингээд чирсээр аваад жоохон тийм давлгаанаас хол газар аваачаа тавьчихж байгаа байхгүй. Тэгсэн чинь чаг хийх чимээ гарч байгаа. Болтоо бол тэрийг хилүүлэлтгүй мэдж байгаа. Яа тэгвэл угаасаа түүний халаасанд буу байхгүй. Тэгээ болтоо гэрлээд хэлж байгаа. Чи ч бас үнэхээр ухаантай хүүхэн юм да. Яг үндэ бол эмчийн биеийг далаад алга болчих үедээ гэсэн сэтгэлээс илүүтэйгээр миний энэ халаасан байсан гар буг авах зорилготойгоор чи ингэсэн байж тээ. Гэхдээ чи тэр уул нь бол хамтдаа байсан. Тэгээ энэ аллагуудыг хоёулаа хийгээгүй гэдгийг чи тэр мэдж байгаа үстэй эдэргээд гэсэн чинь гэрлээ шууд бодох юм байхгүй. Болтоог зүрхэнд нь буудаад болтоо шууд газар дээрээ амьсгал хурааж байгаа. Ингээд гэрлээ дотроо маш их баяртайгаар би яллаа, би ялж чадлаа гэж байшин руугаа орж байгаа байхгүй юу? Гэрлээгийн ингээ биед нь маш их юм ядарсан мэдрэмж төрөөд би ялж чадлаа. Одоо би өрөөндөө ороод намайг алах хүн байхгүй учраас би дуртай сайхан амармаар байна, унтмаар байна гэд өрөөрөөгөө явах замдаа нөгөө хоолны өрөөгөөрөө дайраад гарсан чинь 10 шаазан индианы баримлын 9 хагарчихсан байдаг. Гэрлээ хөлөө арайхийн зөөж ядаад дээшгээ шатаар гараад өөрийнхөө өрөөндөө орно. Нөгөө өнгөрсөн шин олж харсан таазан дээр нь байсан хар дэгээнээс ос дүүжилчихсэн 2 сандал доор нь давхарлаад тавьчихсан байдаг. Гэрлээ тэр осыг тэр сандлыг хараад юу хийхээ шууд ойлгоно. Яаж ч юм гэрлээ өнгөрсөн бүх зүйлийг Сирилийг Хьюгогоо эргэж бодоод Хьюго намайг инкийг хүсэж байгаа юм байна. Тэр яг одоо миний хажууд намайг хараа зогсож байна. Миний түүний төлөө хийж чадах сүүлийн зүйл бол энэ юм байна гэж бодоод сандал дээр гараад осыг зөндөө углаад сандлыг өршүүлнэ. 2 бяцхан индиан хүү хол очиж биеэ шарахаар болж гин. Нэгэн тэгтэл наран түлэгдээд нийлээд тэд ганцаараа болжээ. Ганц бяцхан индиан хүү гансарч сүлд нь үлдэж гин. Индиан арал дээр тэр өөрийгөө дүүжлээд ингээд амьд хүнгүй болжээ. За номын төгсгөл хэсэгт индиан арал дээр болсон энэ нууцлаг явдлыг цагдаа нар хэрхэн мөрдөн шалгаж байгаа тухай хэсэг гардаг. Нөгөө хамгийн анх энэ 8 зочныг мань арал руу хөрөөж өгсөн завтай залуу арлаас юм толиор нарны гэрлэр дохио илгээгээд байна гэх хүнээс сонсчоод за энэ дэр нь очиж үзэхгүй бол болохгүй нэ гэд Овн гэдэг байгаа тэр хүний тушаалыг зөрчөөд тэр арал дээр очиж үзсэн байгаа. Овн гэдэг тэр хүн юу зөөсөн бэ гэхээр юу ч болж ясан 7 хоног тийшээ огт заваар очиж болохгүй гэдэг юм тушаал өгсөн байсан юм байлээ. Очсон чи яасан бэ гэхээр 10 хүний цогц. Тэнд байсан 10 хүн аруулаа нас очихсан байсан. За ингээд тэр завтай залуу бол цагдаа нарыг дуудаад цагдаа нар ирээд бүгдийг нь мөшгөж шалгаж үзэж байгаа. Мөшгөж шалгахтаа бол жишээлбэл 2 эмэгтэй буюу гэрлээ 7-2 маань өдрийн тэндэл бичдэг байсан. Дээрээс нэмээд нөгөө мөрдөгч залуу өөрийгөө хэрэг мөрдөж байгаа гэж бодож байгаа учраас янз бүрийн тэмдэглэл хөтэлдэг байсан. Тэр бүгдийг нь хараад хамгийн ихэнд бол ганаа нас орсон юм байна. Дараа нь гэрийн үйлчлэгч эмэгтэй нас орсон юм байна гэдэг ч юм уу. Яг дистаралын бол тогтоод байгаа. Сүүлийн 3-4 хүнийг бол ерөөсөө тогтоож чадахгүй. Эмч, мөрдөгч, гэрлээ болтоо хин хэнийг алсан бэ юу болсон бэ хэргийг хамгийн их гайхшруулж байгаа зүйл бол юу юм бэ гэхээр гэрлээ өөрийгөө дүүжилж амиа хорлохын тулд сандлаа доороос өшгөлсөн байгаа. Гэтэл ямар ч өшгөлсөн сандлын уул мөр байхгүй. Харин өрөөнд байсан ганц сандлыг хантаа зэрэгцүүлээд маш цэвэрхэн тавьчихсан байсан. Зэгцлээд тавьчихсан байсан. За тэгээ ширээн дээр 10 индианы шаазан баримл бүгдээрээ хагарчихсан байсан. Тэгвэл энэ хэргийг хэн үйлдсэн бэ? Алуурч нь хэн байсан бэ? Би бага залуу наснаасаа л төрлөх мөн чанар минь дотооддоо хуулийн их зөрчилдөг мэдэрсээр ирсэн. Юуны өмнө романтик уран төсөөлөлд би маш их татагддаг байлаа. Энэ сэтгэлийн таашаал минь одоо ч гэсэн надад хадгалагцаар байгаа бөгөөд иймээс ч миний бие
өөрийн наминчлалаа бичгээр шийдсэн билээ. Үүнийг захиа болгон бичээд лонхонд хийн тэнгисийн давлгаанд даатгана. Үүний дараа Индиан арлын нууцайлагдах болно. Өөр бусад зүйлч намайг татдаг байсан юм. Надад өөр бусад амьтдыг алах, тэдний үххийг харах нь тун их таалагддаг байлаа. Үүний зэрэгцээ надад бас шудраг байдал тэмүүлэх, хүчтэй тэмүүлэл байсан. Ямар ч тач би хуульч болохоор шийдсэн. Миний байр байдлын хувьд энэ нь жам ёсны сонголт байлаа. Эцэст нь би шүүгч боллоо. Энэ үеэс миний дотор нуугдан байсан далд зүм мэдрэмж сэргэн хөгжиж ирлээ. Надад гэмт хэрэгтэн шийтгэлээс мултрахаар оролтон тэмүүлж байгааг харах туйлын их аз жаргалыг авчирдаг байсан юм. Сүүлийн жилүүдэд би өөрийн дотоодод ямар нэгэн өөрчлөлт гарч байгааг анзаарсан юм. Би өөрийгөө хянах чадвараа алдаж, яллах тушаал унших бус харин түүнийг үйлдэл дээр нь хэрэгжүүлэхийг хүсэж байгаагаа мэдэрч эхлэв. Нээлттэй үннийг хэлэхэд аллахыг өөрөө хийхийг хүсэж байлаа. Энэ бол жүжигчин хүн тоглож буй жүжигээ амьдрал дээр хэрэгжүүлэхийг хүсэхдээ адил зүйл гэдгийг би хүлээн зөвшөөрнө. Зүгээр энгийнч нэг аллах биш. Урд хожид байгаагүй, дуулдаагүй. Ямар нэг байдлаар энгийн биш, гайхалтай аллах байх ёстой. Би хүн хөнөөхийг л хүсэж байлаа. Гэвч надад төрөлхөөс заяасан шудраг байдлын мэдрэмжээс болж миний гар хүлээстэй байлаа. Гим зэмгүй хүн яагаад ч зовх ёсгүй. Тэгтэл надад гинэт нэгэн сайхан санаа төрлөө. Энэ бүхэн энгийн нэг харилцан ярианы үед надад төрсөн юм. Тэр нь жирийн нэг дадлагжигч юмч байсан. Тэр хэлэхдээ хууль үйлчилж чаддгүй маш олон гэмт хэрэг байдаг юм гэсэн билээ. Жишээ болгож тэрээр тун саяхан нас нүвчсэн, настай өвчтөн эмэгтэйн тухай ярьсан юм. Өвчтөө хөгшнийг түүний зарцнаар болох эхнэр нөхөр хоёр хөнөөсөн гэж хэлсэн. Тэд түүнд эмийг нь цагт нь өгөөгүй, бүр санаатайгаар өгөөгүй аж. Учир нь эзэгтэй нас нүвчсэний дараагаар эд хөрөнгө гэрээслэл ёсоор эхнэр нөхөр хоёрт өвлөгдөх ёстой байсан байна. Тэр эмчийн тайлбарласнаар эхнэр нөхөр хоёрыг буруутай нотлох бараг л боломжгүй байсан ажээ. Энэ харилцан яриа бүх зүйлийн эхлэл болсон юм. Би гинэтхэн юу хийх ёстойгоо маш тодорхой харсан. Ганц аллах надад хангалтгүй байсан бөгөөд томхон хэмжээний аллах үйлдэл хэрэгтэй байлаа. Тэгтэл надад гинэт хүүхдийн шүлэг санаанд оров. 10 жаахан индиан хүүгийн тухай шүлгэлтэй. Тэр шүлэг миний сэтгэлийг яг л 2 настай жаахан хүүхэд шиг соронцтон татаж байсан бөгөөд өршөөлгүйгээр нэг нэгээрээ цөөхөн гарах гарцгүй байдал зэрэг нь тунчиг таалагдсан билээ. Ингээд би нууцхнаар гэмт хэрэгтнүүдийн эрэлд морцсон юм. Энэ эрэл хайгуулаа хэрхэн гүйцэтгснээ дэлгэрэнгүй тайлбарлаж нүршихгүй. Эмнэлэг твтэж байх үедээ намайг асран сувлаж байсан совлогч эмэгтэйгээс эмчийн түүхийг олж мэдсэн билээ. Совлогч арх ухын хор хөнөөлийг надад ярьж итгүүлж өнөмшүүлэхийг хичээжэв. Жишээ болгож олон жилийн өмнө эмнэлэгт нэг эмч өвчтөе эмэгтэйд арх фуусан үедээ мис засал хийгээд өнөөж оргисон тухай түүхийг ярьж өгсөн юм. Түүнийг ямар эмнэлэгт дадлага хийж байсан тухайн онцгийн сонирхоогүй мэдээр асуулт асууж удалгүй түүнээс надад шаардлагатай мэдээллүүдийг олж авсан билээ. Тэгээд ямар нэг саатаж торох зүйлгүй тэр эмч болон нэр дурддагдсан өвчтний мөрөөр өшгсөн юм. Манай клубт ярилцаж байсан хуучны 2 цэргийн хүний яриан дунд хов живээс генералийн мөрөөр орох боломж олдсон билээ. Амазонын эргээс дөнгөж иргэн ирээд байсан аялагч ирэн Ахмад Болдоо гэгчийн энэрх сэтгэлгүй үйлслийн тухай яриа надад бас нэгэн боломжийг өгсөн. Мажорк дахь сэтгэлэн гутарч зэвүүцсэн төргийн түшээ надад долгор болон түүний өрөвдөлтөй зарц зохины тухай түүхийг ярьж өгсөн билээ. Ганаг би тиймэрхүү төрлийн гэмт хэрэг үйлдсэн хүмүүсийн бүлэг дундаас сонгож авсан юм. Түүний туйлын хүүтэй харгас сэтгэл, өөрийн хийсэн үеийн хариуцлагыг үл мэдрэх байдал нь надад нийгэмд тун аюултай бөгөөд амиараа түлхэд болохоос мэт санагдсан. Мөрдөгчийн тухайд түүний үйлдсэн гэмт үйлслийн талаар би өөрийн хамтрагчдаас сонсож дууссан. Тэд надад энэ тухай чин сэтгэлээсээ нуух зүйлгүй ярьж өгсөн юм. Би түүний гаргасан алдаа завхарлыг сонсоод туйлын ихээр зэвүүцсэн билээ. Цагдаа хүн, хууль цахиулагч хүн дээд зэргийн шудраг байх ёстой. Эцэст нь гэрлээгийн тухай ярив. Энэ явдал намайг Атлантын далай дээгүүр явх үед тохиолдсон. Би нэг шөнө нилээд орой галт тэрэгний тамхи татдаг бүхээгт хоцросгийн суулаа. Тэнд аятайхан царай төрхтөө Хьюго гэгч залуутай танилцсан юм. Түүний байдал төрх тунч сэтгэл зовёртой харагдаж байлаа. Үүнийгээ мартахын тулд тэрээр нилээд их уусан юм. Харваас тэр дотор сэтгэлээ уудлан гаргах хэрэгтэй мэт байсан тул би аяндаа түүнтэй яриа өдөж эхэллээ. Түүний хариулт намайг туйлын ихээр гайхшруулв. Хэн нэгнийг хөнөөхийн тулд аяганд нь хор хийх, хаднаас түлхэх хэрэгтэй гэж хүмүүс боддог. Гэтэл огтхонч тийм биш гэд нүрээ бараг миний нүүрэнд тулган ойртоод би нэг тийм гэмт хэрэгтнийг мэднэ. Эмэгтэй. Тэр тухай би танд хэлье. Би түүнийг дэндүү сайн мэднэ. Бурхан минь, заримдаа би түүнийг одоо ч гэсэн бодсоор та боддоо тэр энэ хэргийг их бага ямар нэг хэмжээгээр
миний төлөө хийсэн юм шүү. Би зөвлөхээрчгүй тийм зүйлийг. Эмэгтэйчүүд гэдэг хүн төрхтэй араатнууд, жинхэнэ араатнууд. Тийм аятайхан баяр баясгалантай царай төрхтэй охин, тийм аллаг үлдэж чадна гэдэгт таалаа итгэхгүй. Тэр нэг жаахан хүүг живчгэн гэдгийг нь мэдсээр байж тэнгис рүү оруулчихсан байгаа юм да. Эмэгтэй хүн тэгж чадна гэдэгт та итгэх үү гэхтэн би түүнээс та түүнийг тэгсэн гэдэгт бат итгэлтэй байна уу гэж асуухад тэр гинэтгэн эрүүл юм шиг болсноо. Тийм ээ, энэ баараггүй үнэн. Хэний ч санаанд ийм бодол төрөхгүй. Гэхдээ би түүнийг ганцхан хараад л бүгдийг ойлгож шууд явсан. Тэр намайг мэдсэн гэдгийг мэдэж байгаа. Тэр нэг зүйлийг тооцоолоогүй. Би тэр хүүд тун хайртай байсан гэдгийг тооцоогүй. Тэр надад юу ч хэлээгүй ч би түүнийг хараад л энэ түүхийн учир зангилаа, аллагын уул мөрийг мэдэрсэн юм. Одоо энэ хэргийн төгсгөлийн цэг нь миний нэгэн эмчтэр очсон айлчлал болно. Би өмнө нь өөрийгөө эмнэлэг твтэж мис засал хийлгэж байсан гэж дурдсан шүү дээ. Harley Street-ийн эмч надад 2 дахь мис засал хийлгэх нь ач холбогдолгүй гэж хэлсэн билээ. Хэдий үхэл зам ёсны зүйлч би үхэхээс өмнө амьдэрсэн шиг амьдмаар байлаа. Тэгэхээр одоо энэ Индиан арлын гэмт хэргийн жинхэнэ нууцыг задлая. Миний орсон бүх зочид Индиан арал дээр 8 дугаар сарын 8-нд ирсэн ба тэдний дотор би өөрөө ч багтсан байлаа. Арал дээр ирэхсэд хатуу тогтсон дэгийн дагуу үхэх ёстой байсан. Би бодохдоо хамгийн бага гин буруутай нь эхэнд нь үхэх ёстой гэж тооцсон. Хамгийн эхлээд ганаа, дараа нь гэрийн эмэгтэй үйлчлэгч нас нөхцсөн. Ганаа хоромхон зуурын дотор гэрийн үйлчлэгч нойрон дундаа амар тайван нас нөхцсөн. Миний бодлоор ганаа ёс суртахуй хариуцлагыг мэдрэх мэдрэмжгүй төрсэн залуу. Энэ чанарч бидний ихэнхэд байдаг. Гэрийн эмэгтэй үйлчлэгчийн хувьд тэрээр нөхрийнхөө ятгалахад орсон гэдэгт бүрэн итгэлтэй байна. Энэ хоёрын хэрхэн нас нөхцсөн тухай дэлгэрэнгүй ярих шаардлага байхгүй. Цагдаа нар тэдний үхлийн шалтгааныг ядах юмгүй тогтоох үзье. Афган нар гэрийнхаа ялаа шумуулыг устгахад ашигладаг цианид кали хэмээх хорыг олоход амархан байсан. Чанга аригч дуугарсны дараа бужигнаж байх тэр үед ганагийн хоосон шилэн аяган түрхэхэд тун амархан байлаа. Сүүлийн үед учраад байгаа хүнд өвдөлтийн үед намайг хүчтэй унтуулах үйлчлэлтэй флорал гидрат эмийг уухыг зөвлөсөн байсан. Тиймээс би тэр эмээр хүлэх тунг бэлтгэхэд хуулийн хялбар байлаа. Гэрийн үйлчлэгч их нэртэй коньяк авч ирээд ширээн дээр тавихад түүний хажуугаар гарах үедээ коньяк руу унтуулах эмийг цацсан билээ. Генерал ямар нэг өвдөж зоох юмгийн өгсөн. Тэр намайг араас нь гитэж очихыг сонсоогүй. Миний урьдчилан таамагласанчлан тэд арлыг ирж самнсан. Арал дээр бид долоогоос өөр хинч байхгүй юм байна гэдэг дүгнэлтэнд хүрсэн. Ингээд нэг нэгээ хардаж сэрдэх үе эхэлсэн билээ. Миний төлөвлөгөө ёсоор бол энэ үед надад мэдээлэгч хэрэгтэй болсон юм. Тэгээд би эмчийг сонгосон. Би эмчид надад нэг аятайхан төлөвлөгөө байна гэж хэлээд өөрийнх нь тусламжтайгаар бид гэмт хэрэгтнийг занганд оруулж илчлэх болно гэж ятгав. 8 дугаар сарын 10-ны өглөө би гэрийн үйлчлэгч ирээд өнөөсөн. Тэр түлээ хаглаад намайг ойртож очихыг сонсоогүй. Үүний дараахан болсон үүмэн шугааны үеэр би ядах юмгүй болдоогийн өрөөнд нэвтэрч гар бууг нь олж авсан билээ. Би түүнийг биедээ гар буу авч явааг нь мэдэж байсан. Өглөөний цайн дээр долгорыг кофе аягалж байх үед түүний аяганд үлдсэн хорыг цацчихсан юм. Тэгээд бид түүнийг ганцаархан нь хоолны өрөөнд орхио гарсан. Жаахан байж байгаа тэр өрөө рүү шагаахад долгор зүрмэлж байлаа. Тэр үед нь би түүнийг цианид калигаар тарьчихсан юм. Үүний дараа ямар үйл явдал болохыг би аль хэдийн тооцоолсон байсан. Би эмчээс төлөвлөгөөг маань хэрэгжүүлэхэд туслахыг гуйсан. Би дараагийн хохирогч мэт харагдах ёстой байлаа. Би өгсөн хүнд тооцогдож байшингаар дураар хэрэн хэсвчилж тэрхүү үйл баригдах алуурчин мөрдөх болно гэж хэлсэн юм. Эмчид миний санаа тун их таалагдсан. Миний урьдчилан өрөөнд нь бэлдсэн замгийг хараад гэрлээ айсандаа чангаар хашгирах үед бүгд хүн рүү туслахааргүй. Энэ үеийг ашиглан би өөрийгөө алагдсан хүн болгосон. Үр дүн бодож байснаас ч илүү амжилттай болсон. Иймч хариуцсан үргээ маш сайн гүйцэтгсэн. Тэд намайг өрөөнд минь оруулж орон дээр хэвтүүлсэн. Ингээд түүнээс хойш миний талаар хинч санаа тавиагүй. Би эмчтэй шөнийн 1:45-д байшингийн гадаа уулзгаар тохиролцсон билээ. Би түүнийг дагуулan явсаар байшингийн арын өндөр цохион дээр аваачсан. Би эмч рүү дөгөж очиод цохионы доош тонгоогоод тэр дорх агуй мөн эсхийг шалгаатгаач гэж хүссэн юм. Тэгээд эмчийг доош тонгоомогц түлхчихсэн. Тэрч доош хийсэж догшин давлгаалах тэнгис рүү унсан. Ингээд би байшин руу буцлаа. Жаахан хүлээж байгаад би эмчийн өрөө рүү орж хэрэгээр хөлийнхөө чимээг сонсохын тулд аль болох чанга гიშгэлж тэндээс гарсан. Намайг доош бууж байх үед дээр хаалга нэгдсэн. Бодвол тэд намайг байшингаас гарсныг харсан байх ёстой. Хормын дараа гэхэд нөгөө хоёр миний араас мөшгөн гарч ирсэн юм. Би байшинг тойрч урдчлан онгорхой оргисон хоолны өрөөний цонхоор орлоо. Ингээд хүсэн хүлээсэн мөч ирлээ.
Арал дээр ердөө 3 хүн үлдсэн байв. Тэд нэг нэгнээсээ хөтлөө айн болгоомжилж байсан бөгөөд юу ч хийхэд бэлэн байсан. Би тэднийг цонхоор ажиглаад л байлаа. Мөрдөгчийг байшин руу дөхөн ирмэгц би түүний дээрээс гэрлээгийн гантик цагийг шидчихсэн. Гэрлээ болдог буудахыг цонхоор харсан юм. Үүний дараа би шуудхан гэрлээгийн өрөө рүү яаран очиж түүний эрхийг угтаж бүх зүйлийг зохион байгуулсан. Би туйлын сонирхолтой сэтгэл зүйн жүжигийг найруулан тавьсан. Гэрлээг амиа хорлолт руу ухамсарн ёс зүйн түлхэхүү. Намайг хувцсны шүүгээний ард зогсоод түүнийг ажиглаж байх үед гэрлээ миний нүдний өмнө өөрийгөө дүүжилсэн. Би шүүгээний араас гарч ирээд сандлыг босгож хан төшөөлөн тавив. За ингээд миний ярих зүйл өндөрлөх төхөж байна. Лонхтой бичгийг тэнгис шидээд би өрөөрөөгөө очоод орон дээрээ суув. Миний нүдний шилийг айтайхан хар өнгийн уцаар тогтоосон аж. Гэвч энэ нуц биш, эрзэн юм байна. Нүдний шилнийхээ эрзэнийг сунгаад нэг үзүүрийг нь хаалганы бариулаас бэхэлж нөгөө үзүүрийг нь гар буунд бэхлэнэ. Цааш нь миний бодлоор ийм зүйл болно. Би гараа нусны альчуураар ороогоод гохыг дарна. Гар ороосон альчуур маань шалан дээр унана. Эрзэнд бэхэлсэн гар буу хаалгаар үсэрч хаалганы бариулыг мөргөнө. Ингээд эрзэн бариулаас мултарч ямар ч гэм хоргүй юм шиг нүдний шилнээс маань унжиж байх болно. Альчуур газар хэвтэж байх бөгөөд ямар ч сэжиг төрүүлэхгүй. Намайг олох үед би орон дээрээ духандаа буудуулсан янзтай хэвдэх бөгөөд тэр нь яг л миний нөхдийн тэмдэглэлдээ бичсэнтэй бүрэн таарах юм. Миний биеийг шүүх эмнэлгийнхэн олох үед өгсөн цаг хугацааг тодорхойлох боломжгүй болсон байх болно. Шуурга намдаж тэнгисийн давлгаа дарагдах үед л хуурай газраас зав болон хүмүүс ирж 10 цогцос болон Индиан арлын талидшгүй түүхтэй нүүр тулах болно. Хүндэтгэн гарын үсэг зурсан шүүгч Lawrence Wargrave.